Маршал Джойлсон гэм мэргэн буудагч матад индивизийн ахлахад хөрөөж манаргаж явлоо ахчин гэж ирээл хөөрдөг эрийг манай нутгийнхан цэргийн хар гэх. Халагдаж ирэхтэн хиний тусчихсан юм да хайрын амьтан гэх нь хоёр гурав. Цэргийн хар хинхэг амьтан гэж цэрвэх хүн хоргоч. Өрөөсөн ар дээрийн таван хушуу шивсэн өвөл зунгүй шинэл чирсэн өвгөн өргөн нэвтрүүлгээр цэнхэр дурдан альчуурыг дуулахад өвдөг онортол ойлж суух. Айлдааны бэлэн байдал байх хэрэгтэй яаж мэдхүү гэж айлуудаар ярьж явсан улс төрийн хэрэг байнга зүүж явдаг дугуй цэнхэр тэмдэгнийхэн үсгийг аавгүй устдаг 1939 гэсэн үг гэж орчуулж амт суурсан хэрэгэр жил 6 сарын тэнсэн авч жимсэн гүвсэн мод шиг горойж явсан хэр. Залуу насны миний хэмэр шүн шиг жанжин тугшигэн босоо байж үхнэ гэж жаалуудаар тойрон хүрээлүүлж завжаан хөөсөртөл ярьжил суудаг хөгшин. Халах голын дайны амьд сум хал үдсэн хуучин цэрэг хор хойд хоргүй хар үгэн хонтын нуруугаар нутаглах. Хамгийн их шундаг юм нь халагдсан цэрэгээс дүрм товцсгүйх. Халгаатай юм нь юу гэвэл хажуудах хүнэн яруулахгүй дарамт болох. Таан хинжилсэн нэгэн сайхан намар тэр тэндээс ирсэн л гэдэг. Харгүй хэрэн л явдаг хүн сажилж ирсэн гэдэг. Хаяанд ирчихэд мориносон буухгүй болохоор нь харсан чинь сул буран чирсэн бэлбсэн хөрм морин дээрэн суутай боржгон эмээл дээрэн амьсгал хураан хөшиж сухал тухлын орчлон орхисон байсан гих. Тэр болгонтай огт адилгүй явж тэнгэрийн заацнаас алдуурч унсан залуу насны хэмэр шүн шиг жанжин тугшиген босоо үхнэ гэсэн үгэн дан хүрсэн. Үргэлжил их хөрн дуудах вэ гэж шүнжин сэрвэлзэж хондог. Үхсэн хонионч цэрэг байсан эгэл тэр өвгнийг цэргийн хар гэх. Төрсөн од шиг булшнын шарахыг сарны гэрэл толоож байдаг. Туурсан зуны алаг цэсгэс салхинд гунхан илж байдаг. Цэргийн харын булшийг мартсан тэндэгж олохгүй. Цэргийн хар гэж хүн байсныг бүр мартсан тийм хүн олдохгүй.